하다 전화 인자발 있어요. Тэгэл хэлээс зочин ярилцсан цагаар үргэлжилж байна. Өнөөдөр ахаар замч отаа хүмүүстээ хүрэх цагаар. Баярын бүр үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочин цагаар үргэлжилж байна. За хөтөлбөртөө хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. Бид энэ орой студидтэй улсын хурлын гишүүн Салдангийн Хотон Туяаг урьж ирүүлээд байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбоотой сэдвэр бид энэ орой ярилцах болно. Ингээд оройн төргий танд. За баярлалаа. За. За 2019 он, за 3 хүрэх жилийн өмнө үндсэлийн нэмэлт өөрчлөлт орсон. Маш том агуулгын өөрчлөлтүүд орлоо гэж харсан. Эхлээд дахиад төд удалгүй буюу нөгөө үндсэлийг батлаад 8 жил гар хүрэхгүй гэж алах цогцоод дахиад нэмэлт өөрчлөлт хийрүүлээд ороод ирэхээр гайхаж иж магадгүй л дээ. Энд юу болоод байна гэж шинэ. Тэгэхээр яг хоо ер нь хууль бол бас амьдралд нийцдэг байх хэвээр. А амьдралд нийцээгүй хуулийг бид бас заавал одоо сая өөрчлөлт юм чи одоо өөрчлөхгүй гэхээсээ илүү аль болохоор хурдан амьдралд нийцүүлэх талаар л ажиллах хэвээр гэж боддог. Мэдээж одоо үндсэн хуульд бол аль болох бид нар гар хүрэхгүй байх хэрэг одоо улс төрчид мэдээж ирмэлцдэг. Гэхдээ зайлшгүй одоо нэг шинэ нөхцөл байдлууд бас үсэж байна л да. Тэгэхээр шинэ нөхцөл байдалтай холбогдуулж бид бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бол заавал хийх ёстой л гэж үзэж байгаа. Үний нэг нь. Шинэ нөхцөл байдал гэхээр би хуульчин сайдсан Тэмүүжинтэй ярилцсаж байсан. За олон улсын нөхцөл байдлыг одоо хэлж байгаа. За Монголд ялангуяа сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудлуудыг хэлээд байгаа тийм ээ. Тэгэхээр альва нэг зүйлийг өөрчлөхийн тулд бид нар яагаад гэдэг асуултанд хариулах ёстой. За эхний яагаад гэдэг нь бол үнэхээр энэ улс орны хөгжил болж гин үү болохгүй байх уу гэж үзэхэд яг нөгөө хөгжихгүй байгаагийн учиг нь яг энэ сонгуулийнхаа тогтолцоонд байж байгаа. А хоёр дахь яагаад нь вэ гэхэлэр энэ дэлхийн улс орнууд энэ холимог тогтолцоогоор оруулаад холимог тогтолцоо гэхэр нөгөө нам гэдгэн дэше гараад ирнэ. Хүн биш тийм ээ нам. Тэгэхээр нам гэдэг гарч ирээд за ямар үзэл баримтлаар хөгжих юм гэдэг нь улс орнуудад илүү чухал байдаг байхгүй. Тэгэхээр манад энэ асуудал нь байхгүй болчоод тойрог болгоно нөгөө жижиглэхэр тэн хүн болчоод байна шүү. Тэр айдаа бараг феодал нь болцсон, помешиг нь болчихсон. Бараг ингээд бүх хүнийг ингээд мөнгөөр нь одоо батцсан ч гэдэг. Тэгэхээр нөгөө хүний фактор илүү өвчтэй болчиход байдаг. А тэр хүн бол гарч ирсэн оноо тухайн тэр хэсгээл одоо нэг хөгжүүлэхэд бодохоос Монгол улсын нэгдсэн хөгжил бид нар чинь дэлхийн улс орнуудын одоо бас нэг хэсэг болж хөгжиж байгаа. Энэ асуудал чинь байхгүй болчиход байгаа маа. Бид ганц жишээн дээр хэлээ л да 90 онд залуучууд гарч ирээд арчлыг хийнэ гэдэг арчлын усгал эхлээс. Тэгэхээр тэнд бол хүм тодорхой нэг нэр заасан одоо Элбэгдорж Батуул гэхээс илүү тэр үзэл баримтлал нь ард иргэдэд илүү таалагдчихсан. Өө Монгол улс чинь нээлттэй болох юм байна. Монгол улс чинь зах зээлийн систем шилжих юм байна. Монгол улс чинь олон намын тогтолцоотой болох юм байна. Ер нь нөгөө ганц намын юм дуурч чаддгүй одоо үг хэлээ хэлж чаддгүй байсан юм чинь хүн одоо үгээ хэлэх эрхчлөөтэй болох юм байна. Хүний эрхчлөө, бизнесийн эрхчлөө, энэ эдийн засгийн эрхчлөө чинь нэмэгдэх юм байна гэдэг үднээс талбай дээр хэдэн мянгаараа цуглуулж энэ намын үзэл баримтлалыг дэмжижээс. Тэгэхээр энэ үзэл баримтлалыг дэмжихийн тулд бид нар холимог системийг оруулж ирж энэ нам та нар санал өгнө. Энэ нам ийм бодлоготой шүү. Нөгөө нам нь ийм бодлогоор одоо явуулах хөчнө гэж нэгдэг. Энэ намын үзэл баримтлал өөрө гарч ирнэ. Хоёрдугаарт Монгол улсад нэг зүйл байна шүү дээ. Ерөөсө ямар нэг юмнууд нь ерөөсө нэг төлөвшч өгдөг. Их хурлын төлөвшч өгдөг. Яам дууд нь засгийн газар нь төлөвшч өгдөг. Дүүрэг аймгийн иргэдийн урлууд нь яддаг. Тэгээд нэг хул яддаг. Одоо банкуд нь хүртэл одоо өнөөдөр ингээд нэг төлөвшөөгөөсөө зөв ажиллаагүйгээсээ хуулийн дагуу ажиллаагүйгээсээ бүх одоо энэ гамшигуд гарч ин. Тэгэхээр бид нар энэ учгийг гол учиг үндэс нь юундаа байна вэ гэдгийг одоо гаргаж ирэх шаардлагатай байгаа. Тэгэхээр улс төрийн нам төлөвшнө гэдэг өөрөө маш чухал болдог. Улс төрийн нам төлөвшнө. За манай нам ийм бодлоготой шүү. Энэ намын үзэл баримтлалаа барин шүү. За манай намаас ийм одоо нэр хүндтэй хүмүүсийг одоо энэ жагсаалтанд оруулж энэ хүмүүс намынхаа үзэл баримтлалыг ярьж байж энэ одоо хүмүүс одоо манай намыг дэмжин шүү гэдэг энэ үзэл баримтлал энэ нэг жоохон сонгодог соёлтой хэлбэр лүгэл орох хэвээр. Сая би Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааны байгууллагын одоо урилгаар Унгар улсын парламентын сонгуулийн одоо олон улсын ажиглагчаар ажиллаад ирсэн. Тэнд бол холимог систем сонгуул нь их амар болох юм уу? Манайхан шиг тэгэл нэг тойрог дээр бөө юм болоод л асуудал гарахгүй юу? Ерөөсөө яг нам энэ нам
одоо энэ орбаны нам ийм бодлого явуулж байна. За энийг дэмжээ, эсвэл энэ сөрөг хүчнийг энийг дэмжээ гэдэг. Ингээд нэг намын үзэл баримтлал улс орны хөгжлийн асуудал яриад. Аа тэгээд тухайн яг хуу тойрог дээр бас мажиртаараар хүмүүс байна л та. Тухайн одоо хэсэгтээ нэр хүндтэй, эсвэл одоо үндэсний цөөнгч гэдэг юм. Ийм зүйл. Тэгэхээр энэ холимог систем бол өөрөө энэ парламентийн нөгөө сонгодог арчлыг бий болгоно. Та одоо анзаарч л байгаах 12-с 16 онд гэхэд бас ч гэж нэг 2 3 нам мууд ингээд би дагч орж. Одоо бол ерөөсөө нэг нам нөгөө үнэмлэх үе. Мажоритар чинь нэг хамгийн аюултай нь саналууд гээгддэг. 40% санал өгтөл парламентийн 80 гаруй хувь гэдэг. Тэгэхээр энэ өөрөө ийм болохгүй байна. Тэгээд одоо Монгол Ардын намынхан ч гэсэн ярьдаг. 2 удаа мажоритараар 2 удаа үнэмлэх үе ялсан ч гэсэн энэ бас биш юм аа. Ер нь энэ олон намууд байж, энэ парламент тэнцвэртэй байж, хүчтэй сөрөг хүчнтэй байж, бид нар бас гаднаа хүчтэй байх юм байна шүү гэдгийг ойлгоц. Өнөөдөр олон улсын нөхцөл байдал бол маш эзэгтэй байна. Ийм үед бид нар энэ парламентийн арчлал, энэ сонгодог улс төрийн намуудын төлөвшөлттэй, парламентын төлөвшөлттэй энэ чиглэл рүү явахгүй бол үнэхээр одоо барахгүй юм байна гэдгийг. Хамгийн яг манад одоо нэг сайн тал юу ажиглагдж байна гэхээр энэ улс төрийн том бай, жижиг бай намууд чинь байн уулзалтж байгаа л да. Их олон намууд байгаа. Уулзалтахад монголчуудын одоо хамгийн миний одоо нэг надад сайхан санагдсан нь юу вэ гэхээр бүгдээрээ нэг зааланд ороод дуу ширээнийхээ ард суугаад яриад энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг дэмжиж байгаа. Аа бас хоорондоо ингээл дэмжихгүй эрдэлтэл муудалцаад байл бас хэцүү. Тэгэхэд ерөнхийдөө бол одоо нэг 99% нь бол ер нь дэмжиж байгаа. Энэ учраас энэ асуудлыг бид нараа хийгээл явах нь зүг. Аа. Одоо сая жишээлбэл 20 оны их хурлын сонгуул бол мажоритараар явсан тийм. Нэр дэвшигч дугуулдаг. Нөгөө 50%-аас дээш авбал парламентод ороод ирдэг гишүүн болоод. Аа хэрэв пропорционал гэх юм бол тэнд нам дуулах яригдаад байгаа тийм асуудал. Аа 12 онд пропорционалаар явж үзчихсэн. Пропорционал тогтолцоо нь сайн талч байгаа, сул талч байгаа тийм. Тэгэхээр дахиад нөгөө пропорционал тогтолцооны сул талууд гараад ирэх юм шүү. Жишээлбэл хамгийн энгийн жишээ нь засгаа байгуулж чаддгүй ч гэдэг юм. Тэгэхээр ер нь энэ парламент дотор зүгээр нь хүчээр шийддэг биш, аль болохоор нэг зөвшөөрөх гэж оролддог. Нэг нэгнийхээ санаа оноог сонсох гэж оролддог, мэтгэлцдэг. Аа ингээд өрсөлдөөнтэй. За бид энийг буруу хийвэл одоо энэ дэмжихгүй гэдэг. Тийм одоо нэг зүйл байх хэвээр. 12-с 16 онд бол парламент үнэхээр бас хүчтэй байсан. Олуулаа байсан. Олуулаа байсан. Тэр үед ха би нөгөө бүлгийн дэд дарга хийдэг. Аливаа нэг хууль дээр ингээ манай одоо засгаас оруулж ирсэн хууль дээр би дагч 3-таа хүртэл одоо очиад уулзаад юмаа танилцуулаад энэ чинь юм шүү дээ, тийм шүү дээ гэдэг одоо нэг нэгэндээ ингээ хүндэтгэлтэй ханддаг. Ийм байл. Одоо бол тийм ажил бол ажил хэрэгч биш болсон шүү. Олонхоороо байна. Тэгээд зарим гишүүд нь бол юмаа ч уншдагчгүй юм байна. Зарим гишүүд нь хуралдаач судаггүй тэгэл за явах тэгэд болно дөө намаас дээрээс юм өрөг өгснө тэ за бүлэг шийдвэр гарцсан за гэтвэл тэгчгээ гэд ингэдэг а сөргөч нь болохоор нэг цөөхөн ингэ сонсдгоо тэгэхээр энэ өөрөө парламентийн арчлалд их сөрөг нөлөөтэй байгаа тэгэ ерөн зүгээр энэ улс орнуудыг хараад үзэхэд энэ холимог системтэй орнууд бол арай өөр байна л да улс орны нэгдсэн хөгжил гэдгээр бас явж байгаа учраас энийг заавал хийх ёстой. За жижиг намууд ерөнхийдөө дэмжиж чинь гэж ярьж байгаа тийм. Аа бүгдээрээ одоо ингээд нэмэлт өөрчлөлт оруулъя гэж шийдчихлээ. Жижиг намууд өөрсдөө хэр чадахтай байх вэ гэдэг асуудал. Тогтолцоог өөрчлөлөөч нөгөө намд нь итгэх итгэл сонгогчдын дунд өөрчлөгдөхгүй бол яах вэ? Тэр яг бас юм олон одоо жижиг намууд байдаг. Аа энэ хүмүүс бол бусад намуудтайгаа эвсэх юм боломж гарч ирнэ. Ивсэх. А мажоритар дээр бол голчуу тэгдгүүл дээ. Тэгэл нэг юун дээр очиод одоо үздэг. Тэгэхээр энэ намууд ивсэх, тэ зөвшөлдсөх одоо нэгдсэн тим фронтоор даарчлын төлөө намууч гэдэг юм уу. Одоо ийм байгаад өрсөлдөх ийм боломж бол нээлттэй. Тэгэхээр одоо улс төрийн намын тухай хууль бол яг яригдчихж байгаа. Би бол тийм л байр суртаа гэдэг. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтөө хийхгүйгээр энэ намуудын төлөвшлийг энэ сонгуулийн системээр зохицуулахгүйгээр улс төрийн намын хууль бол ямар ч ач холбогдолгүй болно. Өнөөдөр дэлхийд арай ерсэн улс төрийн намыг хүмүүс нэ сонирхол нь буурч сонгогчтой одоо хуучин 20 гаруй хувь одоо англи сонирхтогчд одоо нэг 2% хувьч гэдэг юм. Тэгэхээр хүмүүс ч одоо энэ өөрсдөө нэг улс төрийн намд ороод манайх ч нэг тийм их хуучин хоцрогцсан аргаар яваад байна л да. Тэр үс ингэж болохгүй бид нар
одоо яг шийдвэр гаргах төвшөнд байгаа дээрээ за ялангуяа би бол өөртөө тэмцэл. Энэ улс орны хөгжлийг гацаагаад байгаа энэ зүйлүүдийг л засаж залруулъя л гэж боддог. Тэгжээж дараа дараагийн одоо холимгоор бол бас эмгтээчүүд олноор орж ирэх боломж гардаг. Залуучууд олноор орж ирэх боломж гардаг. Ийм бол систем. А тэгээд 16 оны сонгуулийн өмнө та санаж байгаа бах улсын хурлаар цэцэн гинт дүгнэлт ороод ирсэн шүү дээ. 12-с 16-нд энэ сонгуул нь яваад болоод исэн. Гэтэл ягаад гинт 10 тэгээд эн чинь маш их бичиг баримт гаргасан шүү дээ. Улсын хурлын тогтоол, хууль, дүрм журм тэгсэн хэрнээ энэ бүх юм нь одоо хүчингүй юм хаашаа 16-нд өө энэ үндсэн хууль зөрчиж байна гэдээ ороод ирсэн. Энэ л яг улс төрчдийн захиалгаар оруулж ирсэн. А энэ дээр бол би бол эсрэг санал өгсөн байдаг. Тэгээ би энийгээ та нар засаж залруулаач ээ. Энэ 2016 оны цэцийн 5 дугаар дүгнэлт гэж байгаа. Тэгэхээр энэ дээр хүлээж авах уугүй юу гэдэгтэр санал хураагаад олонхороо хүлээж авнаа гэж гаргаад энэ улсын хурлын 38 дугаар тогтоолыг гаргацсан байхгүй. Тэгэхээр би сая одоо улсын хурлд энэ 38 дугаар тогтоолоо хүчингүй болгочихоо. Тэгвэл үндсэн хуулийн цэцчин дахиад их судлаараа асуудал авч хилцээд энэ чинь хിവэрэл үлдчих واخгүй ийм асуудлыг хүртэл ярьж байгаа. Тэгэхээр одоо энийг л бид нэр бүх талаараа л одоо хурдан хийх ёстой байна гэдэг л хэлж байна. Сонгуулийн тогтолцоог өөрчлөхийн тулд заавал үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахгүйгээр шийдэх боломж байгаа гэсэн үг. Тий, одоо миний хувьд бол тэр харагдчихж байгаа. Гэхдээ яг хуу зөвхөн энэ биш бас үндсэн хуулинд чинь хит хит өөрчлөлт оруулна гэдэг байгаа шүү дээ гişүүд. Гişүүдийн тоог нэмээ, давхар дээлээ нэмээ ч гэдэг юм уу эсвэл парламентаас өнөхийг сонгодог бол бас нэг олон зүйл байгаа учраас эдгээр болохоор нэг мөсөн шийдэя л гэж үзээд байгаа. Аа. За дараагийн асуудал одоо пропорционал тогтлоос дотор нийлтэй хаалттай гэсэн хоёр юм байгаа даа. Яг манай хэрэгжилж байгаа нэг хөвчлөл нь нөгөө нам дугуулдаг учраас бас хүмүүс туршлагатай болсон байх гэж хараад байна. Зүгээр аль хувилбар дээр одоогийн байдлаар намууд санал болгож тогтоод байна. Одоо бол намууд ер нь бол яг нийлтэй хаалттай гэсэн илүү холимог болгоё гэж байгаа. Зарим орнууд бол одоо 100% пропорционал байж болно. 100% мажоритар гэж. Тэгэхээр бид нар бол холимогийг яа гэж байгаа байхгүй. Жишээлбэл гишүүдийн одоо 50% нь холим пропорционал намын жагсаалтаар 50% нь одоо тухайн одоо орон нутгаас орон нутгаас гэдэгээр бас их маргаан гардаг. Нөгөө хүмүүс чинь дахиад нэг дүүргээсээ байвал дахиад нөгөө тойргийн төсөв гэдэг юм чинь салахгүй. Тэгэхээр тэрийг жоохон томсхий гэсэн ийм вариантууд бас яригддаг л да. Жишээлбэл бүсчлээч гэдэг юм уу. Тийм одоо зөвлөд бол нэлээл яригддаг. Тэгэл мар их л олон жил л бас маргажил байгаа. Тий. Пропорционал тогтолцооны сайн тал нь бол нөгөө санал гээгддэггүй гэдэг юм аа. Тий, санал гээгддэггүй. Одоо сайн талтай дээрэс нь ерөөсөө улс орны хөгжил чинь яг их хурл дээр л яригдчих хэстэн байхгүй юу. А тэрэнч тэр дүүрэг сум момонд бол баг тэр улс төрч хэрэггүй. Тэнд бол аж ахуй ажил. Замыг ингэж тавих уу, хаан цэцэрлэг байх уу, за энэ хүмүүс маань эмнэлэг хэрэгтэй гэдэг чинь өөрөө баг л аж ахуй ажил, менежментийн ажил. А яг жинхэнэ улс төржих хөгжлийн одоо загвараа тодорхойлох, хөгжлийн концепцаа гаргах энэ бүх зүйл чинь улсын хурл. Парламент. Одоо ян зүрийн одоо эгцэгтэй асуудлууд гардаг шүү дээ. Одоо олон улсын байгууллагад элсгч гэдэг юм уу ян зүрийн орн. Гэтэл энэ одоо парламент нь хүчтэй байж байгаа газар бол бид нар парламентаар олонхороо шийдэл явна. А хэрэв ганцхан одоо ерөнхийлчин засгэлтэй газар бол бас хэцүү шүү дээ. Гэх мэтлэн одоо ялангуяа нэгдүгээрт нөгөө яагаад гэдэг дээр улс орны тусгаар тогтнолын асуудал. Үндсүүлэн нэмэлт өөрчлөлтөөр одоо тусгая гэж яриад байгаа бас нэг гол өөрчлөлт нь их хурлын гишүүдийн тоотой холбоотой асуудлаа. Их хурлын гишүүдийн тоог нэмэхийг ялангуяа эдийн засгийн ийм одоо өсөлт муу байгаа үед бол олон нийтийн зүгээс дэмжихгүй гэсэн юм хандлагатай байж болохоор. Гэтэл нөгөө одоо харахад зөвхөн амынхаа тоонд хуваарлаад ч гэдэг юм тийм нэг юм хөө гаргалгаанууд яриад байгаа л да. Яг заавал гишүүдийн тоог нэмэх ёстой гэж үзээд байгаа юм байна. За би бол анх гишүүдийн тоог нэмэх шаардлагагүй гэж үздэг байсан хүн. Аа тэгэл одоо баахан зардал нэмэгдэн ер нь жоохон хэмнэх байх ёстой. А гэтэл өнөөдөр олон улсын нөхцөл байдал их өөр болчлоо. Олон улсын нөхцөл байдал. Парламентд бид нар маш олоолаа байх хэрэгтэй. Олоолаа. Дээрэс нь одоо 76 чи аргагүй дэ хүн ам бас цөөхөн байх үеийн бага тэгэхээр энэ 76 нь ханаач хүрэлцдэг. А манайх ч хуучин бол бас те оо хоёр танхимтай ардын их хурл гээл за дараа нь баг хурл чинь ийм байсан. Тэгэхээр одоо бол ганц
ийм одоо парламенттай байгаа үед нэг танхимтай байгаа үед жоохон олон болох бол илүү энэ олоолаа хилцэл буруугүй гэдэг шиг энэ нөхцөл байдал бол тохирно. Тэгэхээр би бол яг одоо олон улсын юм нөхцөл байдал хүнд байгаа бол гишүүдийн тог нэмээ. А тэр одоо юу гэдгийг зардал хангамж бол бага байж болно шүү дээ. Тэр чинь тухайн үеийнхаал эдийн засгийн нөхцөл байдал л байна. Тэг зарим орных нэг өрөөнд одоо 10-аараа энэ тэр гишүүд нь сурчсан байж л байдаг. А би одоо тэр зөндөл парламентын хүмүүс биш. Нэг тийм хангамж авах гэж байдгүй юм биш. Тэгэл өөрөөсөө яваад ажил дээр тэр заавал их хурлын гишүүд тийм хангамж идэхгүй байж болно. А гол нь тоо нь олон байвал бид нар бас том хүч юм аа гэдгийг сүүлийн үед хүмүүс нэлээд бичээд бас дэмжиж эхэлж байна л да. Сонгогчдоо ямар ач холбогдолтой зөвцөлтүүд вэ? Одоо энэ яриад байгаа саналууд нь. Яг эцсийн дүндээ ийм болчиход байгаа. Одоо сонгогчд яаж ийн гэхээр мажоритар дээр бол яг тухайн үед сонгуулаар л нэг жоох мөнгөтэй болоод байна л да. Тухайнд нэр одоо тухайнд дуулах саналаа худалдтдаг. А гэтэл бид 4 жилэн дахиад мөнгөгүй болчихж байгаа. 4 жил нь ажиллахгүй, орлоггүй, ядуу. Тэгэхээр одоо иргэд өөрсдөө бүр тэгж эхэлж эхэлж шít. Уу энэ улс орноо хөгжүүлдэг энэ сонгуулийн хууль мөлөө өөрчлөөч. Жишээлхэд сая нөгөө дорж хана гишүүн бит хоёр нөгөө энэ албан тушаалтнууд энэ одоо ул боомов цагаан сар тараха болчоо. Ер нь энэ улс орны хөгжлөл бодхоос тэр хүнд ингээд нэг тойргийн нэг хоёр хүнд ганц баяраар ингээд юм тараах чинь бол бас биш ээ гэж хэлэхэд иргэд дийлэнх нь дэмжиж байгаа байхгүй юу? Би өөр тэрэнд их баярлсан. Өөрөөр хэл сонгогчдын боловсрал дээшилсэн байна. Өөрөө л хүмүүс тэг чинь. Тийм ээ, тий. Манай одоо манай баян голынхын надарч. Өөс одно гүшүүний наа чинь зөв шүү. Тий, бид нар тэр бовто бовг бол чинь бидний тэтгэврийг л харин нэмэтгэрээ гэд ингээд. Тэгээ тэтгэр нэмэгдгээд баярлж яах шүү. Тэгэхээр бид нар энэ улс орныг хамарсан энэ хөгжлийн бодлого концепцал одоо өөрчлөхийг л иргэд өөрсдөө хүсээд байна. Тэгэхээр энэ систем бол ямар систем бах вэ? Яг энэ намуудын үзэл баримтлалаараа хөгжих юм. Систем байгаа. Гол асуудал бол би түр нөгөө хэлсэн штэ намууд одоо яг ийм хөгжлөөр хөгжнөө гэдэг өчтөр тэр хүн намынх баруун туйн үзлэр одоо бид баримтлах боллоо гэж хэлэхэд үр цаах гэд тэдний намын залуу би тэгвэл гишүүнчлээсээ гарья. Би бол одоо социал демократ үзэлтэй. Эх нэг герман төгсөн байдлаа шүү дээ. Одоо ер нь бол би юм социал демократ үзэл надад бол байдаг учраас би яг энэ хүн намын бодлого одоо надад таархаа боллоо гэдээ ингээд гарч байгаа шүү дээ. Яг л бид нар яг ийм үзэл баримтлалаараа сонгох хэвээр юм байна. Тэгээ ер нь би бол энэ улс төрийн намын хөл дээр энэ хатуу гишүүнчлэгийг бол би дэмждэггүй. Хатуу гишүүнчлэгийг дэмждэггүй. Ягаад тэгэхээр хуучин бол яг хуу одоо энэ 21 онд одоо 17 онд октябрьос хойш ингээд нөгөө тэр тухайн үзэл санааг улс орон даяар тараахын тулд гишүүдэрэг дамжид тараадаг байсан тийм үү? За одоо чи манай намын гишүүн шүү. Чи тэр багт очоод энэ одоо хуулга хийгээрээ. За тэнд одоо нэг сонгуулийн ер нэг тим юм ингээд олоод суулжаад ингээд ажиллаараа гэдэг ч юм. Одоо тэр чинь өөрө хоцрогдоод ерөөсөө илүү зардал болчоод байна. Илүү зардал болчоод байна. Одоо жишээлхэд би бол харж байна Монгол Ардын нам бол ингээл аймаг болгон сум болгон намын байрууд гэж байж байгаа. Уу тэрний чи одоо зардал мөнгө зөндөл юм байгаа шүү. Тэгэл намын одоо ажилтнууд гэх. Тэгэхээр бид нар ийм юмнд энэ мөнгийг үрэх ёсгүй юм. Бид нар үзэл баримтлаараа явлаа. А харин тэр манай намаар бол одоо үбэхэ. За эсвэл одоо улс төрийн зөвлөл за нийслэлийн намын хороо дүүргийн намын хороо сумын намын хорооч гэдэг юм. Эндгээр нь хүмүүс нь гишүүнчлэлтэй байж болно. А эдгэр нь бол хатуу гишүүнчлэл. Тэдэр бол ерөөсөө л улс төрөл хийдэг. А бусад нь бол яг сонгуулийн үеэр одоо бусад орнууд нэг дэмжигч гишүүдгээд гарч ирдэг шүү дээ. За одоо энэ сонгуулаар би одоо арчилсан намын одоо энэ нэр дэвшигч энийг дэмжинэ гэд хүмүүс ингээд гарч ирдэг шиг. Тийм сонгуулийн үеэр одоо дэмждэг тийм дэмжигчтэй болохоос тэгээл 4 жил одоо бас хэцүү шүү дээ. Тэр нэг хідэн гишүүдээ яах вэ их үү гэд ингээд тэгэхээр хүний үзэл бодолч өөрчлөгддөг энд бол бага. Ерөнхийлөгчийг их хурлаа сонгодог болох тухай зохицуулалт одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөнд орж ирж байгаа юу? Та эмтэл дээр ямар байна? Одоо л Бухар түмнээсээ сонглоо гэдэг байгаа тийм. Ер нь парламентаа сонгох нь зөв юм аа л гэдэг юм. Яг одоогор бол ийм зүйлийг одоо өргөн барья гэсэн зүйл бол орж ирээгүй байгаа. Зөвөр л одоо яригдчих байгаа. А яг нь ерөнхийлөгчийг парламентаас сонгодог болый гэдгийг бол яг
одоо олон хүн ярьдаг. Өөрөөр хэлбэл нөгөө засаглал хуваагдаад байдаг юм аа. Засаглал хуваагдж байна. Тийм учраас парламент нь илүү хүчтэй байх ёстой. Ерөнхийлөгч нь одоо парламентаас ингээд сонгодог болё гэсэн нэг хэсэг байдаг. А нэг хэсэг нь бол одоо юу гэдгийг гуйг одоо бүх ард түмнээсээ л ингээд сонгоод сурцсан бүх ард түмнээсээ л одоо юм ерөнхийлөгчтэй олмаар тэгвэл одоо ян занзээ одоо нэг намын нэг цөөхөн хүнээс л ерөнхийлөгч нь сонгогдоод болохгүй гэж бас үздэг хэсэг ч аа. Тэгээ энэ асуудал бол яг нарийн одоогор бол ярьж орж ирээгүй. Тэгээ миний хувьд ч гэсэн энэ бол тийм их яаралтай асуудал бол биш. Ягаад тэгэхээр энэ асуудлаас болоод бусад нөгөө чухал асуудлууд бол бас унах вэ гэж би бас болгоомжлдог. Өөрөөр хэл одоогийн ерөнхийлөгч бол 6 жил. Тэгэхээр энэ асуудал бас болоочгүй хааж байсан. Тийм учраас энэ асуудлыг одоо нэг яаран оруулж ирэх гээд байгаа бол үндсэн шаардлага нь бол би харддаггүй. Энийг төр хоошин тавьчаад гол одоо үндсэн хуулийнхаа өөрчлөлт, холимог системээ оруулаад гишүүдийнхээ тоог нэмээд энэнтэйгээ дагуулад уртан сонгуулийн хуулиа батлах хэрэгтэй. Улс төрийн намын хуулиа батлах хэрэгтэй. Одоо ч ингээл нэг жил гарвал бас хуцааш. Тэгэхээр энэ бүх зүйлээ ажиллаж энэ улс орноо яг жинхэнэ хөгжлийн одоо манлайд хүргэдэг тийм системтэй л болох хэрэгтэй. Одоо үндсэн нэмэлт өөрчлөлт заа ингээд ярьж байгаа ирэх намрын чуулган, магадгүй хаврын чуулган за тэгжээд л он гараад сонголын жил рүү орд чинь жилээс өмнө нөгөө сонголын үед өөрчлөлт оруулах хориотой. Тэгэхээр дахиад нөгөө хугацаа тулгаад бас нэг тийм яарсан даарсан юм болох вэ гэдэг юм болгоомжлол бас байгаад байна л да. Зүгээр яаж төлөвлөж ийнэ? Ер нь энэ асуудлыг бол аль болохоор хэрвээ шийдвэл эртхэн шийдтсэн дээр. Ягаад тэгэхээр би хэлээд байж шүү дээ. Энэтэй холбоотой гол чухал одоо хууль чинь хүлээгдэт байгаа сонголын хууль. Стринамд. Жишээлхэд одоо би сонгуулийн хуулийн дээр маш их зүйл өөрчлөлмөр шв. Тэр нэг ингээл баахан одоо энэ мөнгөтэй олигархууд чинь хуучин нууж мөнгө тараадаг гэсэн бол одоо бол хуулинд оруулаад өгсөн шв. Албан ёсоор мөнгө тараадаг. Ухуулагчийнхаа тоог нэмэл тэгэд зүгээр ингээд мөнгийг ил тод тараадаг. Энэ мөнгө тараалтыг цогсоомоор байна. Энэ бэлэг тараалтыг цогсоомоор байна. Энэ одоо очиж тэр хүмүүсийн одоо нөгөө нэг багцлаад ингээд зөөдөг барьдаг энэ бүх мэт чинь бүдэр. Дээрэс нь ингээд хүн бүхэн хэдэн зуун саяг гаргаал тэр нэг самбар гаргадаг. Энэ чинь ерөөсөө өргүү зардал байхгүй. Гэтэл бусад одоо Японы солонгос нэг ийм самбар дээр л бүгдийнхэн зургийг хийцэн байна. Сая бол уунгарт очиход бол тийм л юм билээ. Хүн бүхэн тэгж материал тараана гэхгүй ерөөсөө хүмүүсийн материалыг нийлүүлэл төрөөс нь тэр санхүүжилтийн гаргалт тараачтай. Ер нь тэр сонгуулийн үеэр өөрийгөө сурталчлах, сонгуулийн үеэр гинт гарч ирдэг улс төрийг л бусад орнууд хориод байгаа байхгүй юу? Тэр байтхад төл сонгуулийн үеэр тэр төлбөртэй нэвтрүүлгүүдийг хорд юм байна. А улсаас нь тодорхой намуудад ингээд цаг өгчдөг. Тэр нь баг ш. Өөрөөр хэлбэл нөгөө хүн 4 жил одоо 4 байтхаа өмнө нь одоо зөндөө ажиллаад хинбэ гэдгээ харуулах боломж хүмүүст л байхад заавал сонгуулийн тэр одоо 10 хэд тоног л тэгж зурчлааны 18 өдөр тий тэгж гинт нэг хүн ингээд тэнгэрээс унсан юм шиг гарч ирээл битүү мөнгө дараагаал ингээд энэ бол өөрө хортой. Яг тэгэхээр дөржийн мөнгө, дулмагийн мөнгө гэж байдаг байхгүй. Энэ бол Монгол улсын мөнгө. Тэгэхээр өнөөдөр Монгол улс маш хүнд байдалд орчлоо шүү дээ. Эдийн засгийн хүнд байдал. Тэгэхээр энэ бид нар ингээд цаашаа байвал эргээл одоо нөгөө дампурлаа зарлал. Хэвэлтэй байдалд хүрнэ. Тийм учраас энэ олон улсын байгууллагууд анхааруулад хилээд байхад бид алдаагаа засахгүй энэ хөгжил дэвшилд хүргдэг энэ зүйлдээ хийхгүй бол маш аюултай нөхцөл байдалд орноо. Дэлхийн өнөөдөр нэг аюултай нэм юу болчлоо шүү дээ. Одоо нэгдсэн үндэсний байгууллага бусад ингээл янз бүрийн орнуудын үгийг зарим улс орн авч хилцэхгүй шүү. Өөр хороо шийднэ. Үгүй ээ. Би ингэнэ гэдэг. Ингээд хүчний харьцаа өөрчлөгдөж гэж байна. Тийм учраас одоо бид нар бүр цоо шинээр монголчууд бид яаж энэ эдийн засгаа хөгжүүлэх вэ? Яаж энэ бүс нутгтаа өөрсдөө хүчтэй байх вэ? Тийм ш. Бид нар хоёр хөршөө хичнээн муулаад аль нэг рүү дааж гүгээд хөгжихгүй. Өөрсдөө хүчтэй байж ийж одоо энэ тусгаар тогтнолоо. Эдийн засгийнхаа тусгаар тогтнол. Бизнесийнхаа хэрэгчлөө энэ бүх зүйлийг л дангаж авч үлдэнэ гэдэг дээр л одоо ухаан бодлоо оролдуулж ажиллах хэрэгтэй. Бусад асуудлууд бол тэр ерөөсөө дараагийн жижиг асуудлаа л гэж үздэг. Сонгогчдын саналыг парламентын суудалд ямар аргаар хуваах вэ гэдэг дээр холимог тогтолцоо санал болгож байна. Гэтэл намд итгэх итгэл гэдэг нэг чухал юм яваад байгаа тийм. Жишээлбэл танаа нь. За хоёр талд л яваад байгаа. Нэг хүн тойроос сэтгэлжилгээгаа хийгээл яваад байгаа. Нэг нь энэ тамхтай байгаа гэдэг.
ийм байхад энэ тогтолцоо хэр оновчтой болж ирэх вэ сонгогчд? Харин одоо иймэрхүү үед мажоритар явал бүр хэцүү болно. Ягаад гэхээр хүмүүс чинь нөгөө намын нэр хүнд за үндсэм чинь би нэг тойрог олж аваад ерөөсөө тэр нам мам хата улсаараа хамгаалах би тэндэл ерөөсөө нөгөө усалчиг тэндэл нөгөө нэг өрчил төр услагаа хийж агаад гарыг гэдэг юмруул явна штэ. А гэтэл бид нар үгүй хүссэн үсээгүй бид нар намаар явнаа. Нам чинь нэг үзэл баримталтай явнаа. Намын чагсаалтад одоо нэр хүндтэй хүмүүс байж гээж энэ үзэл баримтал нь үнэхээр ард иргэдийн тэр хүсэн хүлээсэн өөрчлөлтийг авчирж байж энэ нам ялнаа гэдэг рүү л явуулах гэдэг. Эндэл гол одоо асуудал байна. Тэгээ намууд бол бас тэнийг биш шүү дээ. Нэг хаа хамаагүй одоо нэг хүнийг ингээл оруулаад санал авчна гэж бол байхгүй учраас энэ жижиг тойрог бол үнэхээр одоо бас хөгжүүлж чадахгүй байна гэдгийг харууллаа. Тэгээд одоо хит олонх байгаа Монгол ардын намч гэсэн одоо бас өөрсдөө энэ өөрчлөлтийг хүсээд байна шүү дээ. Ерөөсө парламент чинь хит олонх байхаар дэмий байдаг юм байна. Ерөөсө энэ гоё ингээд тэнцвэртэй байх хэрэгтэй байна. Тэгжээч усаар хөгждөг юм байна гэдэг манай олонхийн өөрсдөө ойлгоцсон энэ өөрчлөлтийг чинь бас санаачлах гэдэг. Тэгэхэд за та бүхэн ярилцах цагийн түрээд дуусч байна. Цан цэцэг ажил амжилт хүсье танд. За баярлалаа. Үзэгч та өнөөдөр үзэгч та бүхэнтэй Улсын хурлын гишүүн Салтангийн Одон төв ярилцлаа. За бидний энэ өрөөс хэдүү бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой байлаа.